Сайн уу хүмүүсээ. YouTube дээрээ 50 мянган олцсон болохоор онцгой бичлэг болгоод 24 цаг 24 цагийн турш комбинигийн хоолоор хооллох боллоо өнөөдөр. Эхэлцгээе. Муа. Өглөөний цагаан уух комбини бол Family Mart орж гоё юм авч идэлцгээе. Оо, том хүний сэтгүүл. Өглөөний санд юу идэх вэ? Юу идэх вэ? Ah, that a pinky. Сагсаа авч аваад. Одоо намайг бичлэг хий заяа. Ямар ч байсан кофе уун. Кофе уун. За энийг авъя. Энийг кофетэй хольж авах юм. Амтат өмсний өдөр гарцсан ингээд амтат өмстэй янз янз юмнууд гарцсан байна. Өндөгтэй сэндвичний гол fami chicken гэж хэлдэг. Энэ гоё тий. Аз таарлаа надаа. Ийм 50 yen 30 yen-ийг хөнгөл гарч ирсэн. Азтай юм дээр өндөр. Регера. Кремтэй жил байгаа байхгүй юу? Кофен дээр гэж удаг. Ваа, дээр кремтэй юм шүү дээ. Айгуу өтгөн крем байна. Мм. Гоё юм. Өндөгтэй сэндвич тэгээд fami chicken. Японы юмнуудын гоё юм нь задрах бүх юм нь ойлгомжтой байдаг заяа. Одоо чи энийг харахад ингээд л задарч байгаа юм. Араас нь татаад задлаж. Ай. За. Уба. Яа, гоё харагч. Мм. Мм. Амар гоё юм бэ. Голын чи язар. 10-аас 10 үнэхээр гоё юм. Спамтай будааны ийм сэндвич заяа. Бас задрах нь амар ойлгомжтой. Эндээсээ задарнаа гэж ингээд. Будаа далайн байцаа, спам өндөг. Спам дуртай бол энийг заавал идэх хэрэгтэй байхгүй. Гоё. За өглөөний цаг уучлаа гэхдээ болоогүй бүгдээрээ орж байгаа дахиад гоё юмнууд авч аваад гэртээ хараад идэ заяа. Японы штэ архинууд нь ийм өөр өөр хэлбэртэй байдаг заяа. Эдгээр ингэ нэг нэг сонио арх гэхэд өөр харагдаж байгааз тэнгуүтэ соролт аж ах шиг тий. Энэ араа соролт арх шүү дээ. Сүүний савтай юм шиг ийм архинууд байгаа шүү дээ. Сонин богооз. Энэ араа 5 литр ус уу? Өө үгүй арх байна. Япончууд хэр их чипсэн дуртай хүмүүс вэ гэдэг би чад нарт харуулъя заяа. Бүтэн лангуу ингэ тэр чигээр чипс байгаа байхгүй ингэ. Бүгд чипс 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 гэд. Амар гоц. Яараа ийм чипс нэг дуртай байд юм бол. Дахиад купон гараад ирлээ штэ. Fami chicken-ыг бас ингэж иддэг. Энэ талх нь энэ тусдаа зардаг байхгүй юу? Ваа. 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 Чиний ямар том байна. Харин би их хазаар өсч идэх үү? Мм. Талх нь аюу зөөл юм. Агийн зогсон 7-Eleven. Өдрийн хооллоо иднэ. Надад Японы комбини дотроос хамгийн таалагддаг нь 7-Eleven заяа. Чинийх юу вэ? Минийх ч гэсэн 7-Eleven аа. Аа, их хинтээ ямар гоё гарцсан шүү дээ. Гүйцэтэй өндөгтэй шил. Тэгээ дотроо юм хоёр юмтай. Төгрөгөөр 1000 төгрөг юм байна. Ийм хямдхан хямдхан чихнүүд байгааз. Зайцны амттай. Энэ нэг нохойн хаш авчаад. Төсөлтэй байгааз амтд хүмүүсний гоё амттай байна. Энэ амар алдартай байхгүй юу? Тэг би идэж үзээгүй заяа. Бүрүүрээ. Бүрүүлээ. Чизтэй хамбага стейк энийг авч байна. Салатын дрессингүүд нь ингээд олон төрлөөрөө байгаа байхгүй юу? Тэнгүүтээ би дуртай нь болохоор ийм сонгонтой дуртай. За энийг авч. Ингээд НАТО кимчи дүпэн өндөгтэй. Манай Сантасангийн хамгийн дуртай нэгэр ийм. Энэ болохоор гахай махан хямт. Тэгээд дундаа майонезтэй, будаатай. Энэ бол хамгийн гоё амттай. Smoothie. Ориг жимсээр яваад байгаа байхгүй юу? Одоо шууд ингээд хутгаад байна. За өдрийн хоолноо авчлаа. Ваа, купон гараад ирлээ шүү дээ. Өнөөдөр ямар азтай өдөр юм. Энэ болохоор амар амархан заяа. Одоо ингээд баркод энэ уншуулаа. Уншлаа. Гоё жимснүүдтэй ингэж хийгээл. Мм. Өстой гоё. Чи явахаараа. Идэхийг хүсэн хүлээсэн зүйлээ л энэ брүлээ заяа. Чиз соустай хамбага. Тэнгүүтээ шууд энийгээ сая би ингээ халаацсан заяа. За надаа юм будаа бэлтсэн будаа байгаа. Хамбага. Стейк. Яцтай. Хараагийн. Мм. Ингэж харагдчих. Үу, янзтай гоё. Өндөр буудлын хоёрыг ингээ хатаагаад хийчихнэ гэж тий. Бас амар технологи шүү. Шүлнийг нь авч. Яа шууд задарч шít. Яг миний хайртай өндөг заяа. Би яг ийм дутуу өндөг дуртай. За ингээ гоё утгаад. Ваа. Мм. За. Мм. Ямар гоё юм бэ? Мм. Гоё. Мм. За одоо хутгах шүү дээ, тий? Шил. Аа, өндөг буйцаа. Мм. Гоё. Танд яагаад хамбага гэдэг байгааг мэдэх үү? Хамбургерыг хамбага гэдэг байхгүй Японд. Яагаад гэдэг вэ гэж юу? Яагаад гэвэл бид нар японочууд болохоор хамбага гэдэг. Энд бол би 10-аас 10. Шарсан, тойны мах бүрээ шарсан. Харахад нэг амттай биш юм шиг харагдаж байгаа. Гэхдээ гоё. Би өөрөө наатам дуртай болохоор. Энэ бов нарийн бовыг бол үнэхээр гоё хийдэг хүмүүс ээ. Тэгэд энэ болохоор гоё үзэмтэй, дундаа айгуу гоё зөөлхөн. Одоо ингээд нэгж байгааг нь хар та. Айгуу гоё зөөлөн мод. Өп. Харж. Энэ бовонд 10-аас 8. Энэ салатанд 10-аас за зүгээр л байцсан салат юм чи 10-аас 7. Энэ хачир амар гоё гэсэн энд 10-аас 10. Яг одоо ингээд хүтэн үед уухад үнэхээр гоё хараа. Японд ингээд дэлгүүрээс юм авахд бас амар гоё идэг юм нь бүх идэх юм нь ингээд дээр хэдэн калоритой вэ гэдээ бичсэн байдаг. Энэ хэдэн калоритой вэ гэж байна. Энэ ингээд 61 калори гэж байгаа байхгүй юу? 10-аас 7. Эндээс илүү гоё идчихсэн юм. Доторхон юм. За нэг үрлэгээ идэ. Тэгээ онгойч монгой хотдог юм авиргүй хараа. Оо, сонсч гинөө. Ва. Оп. Ва. Ва. Ямар баярлцна. За услаа шүү. Мм. Юу вэ? Юу вэ? Энэ яг юу вэ? Мм. Ямар гоё юм бэ? Вау. Мэ. Аа гэр. Та нарын мандунд Японд ирж сурахаар сонирхдаг хүмүүс байна уу? Байгаа л шүү дээ. Тэгээ Хүжид Монголын маань 26 оны 4 сарын сургуулиудын элсэлтийг яг одоо бүртгэлийг хийж байгаа юм билээ шүү. Ер нь маш баталгаатай, найдвартай газар. Бүр 11, 12 жил Монгол ингээд үйл ажиллагаа доктортой явуулсан. Дээрээс нь итгэж болох үс. Би яг өөрийн биеэр ингээд одоо зуучлуулад ингээд сурж байгаа. Одоо бүртгүүлчихээр 4 сар хүртэл хугацаа байгаа шүү дээ. Энэ хоорондоо Япон хэлээ сайн сурж агаад ирэхэд санаа зовлтгүй. Японд сурж ажиллаж амьдрах сонирхолтой хүмүүс байвал Фужи идүүдээр очиод уулзаарай. Сурах зорилготой байгаа бүх хүмүүстээ амжилт хүсье. Та нар энд ирээд сайхан сурнаа. Би мэдчихэв. За орой болж байна. Нар жаргаж байна. Шөнийн 12 цаг болж годно орсноо. Шүлэг дуу бичих цаг минь нэг дөнгөрчээ. Орой болоод Lawson гэдэг компаниогоос авнаа. Тамганууд байгаа. Бид нар бүгдээрээ хүний нэрнүүд. Тэгээд өөрийнх нь нэр байх юм бол шууд ингээд авчина. Ганч гадаад нэр байхгүй л дээ. Энэ айгу хөрх харагдаад ингээд нэг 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 юм хийцэн. Өнөөдөр ваа ингэж харж ирсэн юм шүү дээ. Эндээс авчи. Эндээс хаагаад эндээс скотч аваад. Аа ингээд скотч. Ингээд японочууд айгүй хийм цэлцэнүүрэнд айгүй дуртай. Ялангуяа иймэрхүү иймэрхүү цэлцэнүүр нь маш дуртай. Би ихтэй нэг их дуртай биш идэж үзсэн болохоор ахгүй. Лифтний алимтай цай авлаа. За ингээд орой бол бэлэн бол. Орой минь Шөнө орой болсон байна. Алимтай Lipton цай. Гой сэрүүх амттай. Данго. Би хамгийн анх Японд ирэнгүүтээ энийг идчихсэн байхгүй юу? Гэтэ тэр үед айгу муухай амт идчихсэн. Тэгээ дараа нь идээд исэн чинь тасцсан, гоё болсон. Харахад айгу амттай харагддаг заяа. За, үү. Шоронд хийсэн мочи гэсэн үг. Гадны юм болохоор чихэртэй давстай, нэг 9 чихэртэй. Та сонстоо. Одоо идсэн чи айгуу гой санагдаж байна. Эндээ гоодох юм. Энд дээр нэг юм чигчлэр хийсэн. Энүүгээр идэрээ гэж байгаа. Дотроо юм. Баг зэрэг халуун овоотой тахиа. Гой. Наагаас шиг. Доторх юм. 19 оноо. Япон маягийн хоол байна л да. Айгуу хөөх хэлбэртэй байна энэ арай. Үүн арай тал юм биш. Тал хамаагүй. Өндөг. Нэг chicken. Зайцсан. Зайцсан гоё амттай байна. Битгий худлаа яар. Энэ шал амтгүй бинтоо хийсэн. 10-аас 2 оноо. Одоо амттай цаг гэхээсэ. Талхан дээр ерөөсө хөрөхгүй байгаад хоёр дахь хорийн цаастай. Энийг ингээд гимтэхгүйгээд махар сүүл маастай. Кремтэй. Ийм зүйлэн талах. Гоё. Крем нэг тийм гоё. Зүгээр нэг тортны крем биш. Гоё зүгээр гоё. Энэ айгүй гоё харагдаж байгаа. Blueberry-тэй ийм сандал гэсэн. Энэ хараа. Айгүй гоё тийм гоо зүйтэй нэг ийм харахад үзэмжтэй байгааз. За. Дундуур ингээд нэг хугалчих. Дундаа ийм. Ямар гоё юм бэ? Гоё юм бэ? Nice. Энд бол би 10-аас 10 өгнө. Чтай гоё юм. Амтад төмсний choco pie гэсэн. За амсаад үзье. Зүгээр л энгийн choco pie амтад юм. Хаана тийм амтад төмсний юм. Дотроо юм юм. Надад зүгээр choco pie шиг л амтаж. Дотроо шоколадтай marshmallow. Ямар хөөрхөн. Дотроо ийм уудтай юм биш. Айгүй хөөрхөн штэ ингээд Япон амтад байна. За. За амсаад үзье. Айгүй зөөлхөн. За, хацлаа. Дотроо юм юм. Энэ шоколад нэг юм. Энэ гоё юм биш үү? Хөөрхөн юм. Энэ хүн бэлгэлэг гоё юм биш үү? Тэ? Монгол замал явахдаа. Маа гэж. За ингээд амтснууд бүгдээрээс гоё байлаа. За өөр идэх юм байгаа юм уу? Дуусчээ. Өнөөдөр идсэн юм бүх юмнууд минь нийлээ хэдэн төгрөг болсон гэж. Цин цин цин. Ийм болсон байна. Гэхдээ амар гоё байлаа. Тэгээд хамтдаа байдаг та нартай баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзъя. Bye.